За та сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За би нөгөө лойлоо ингээд зүсэж үзлээ. Тэгээд ийм гоё лойл байна. Ямар ч тийм ногоон тол байхгүй. Тэгээд ингээд үрийг авсан. Хоолоо хийхдээ лойлныхаа ингээд үрийг аваад байгаа. За тэгээд та нар ирчил тариарай. Энэ гоё үрийг авч та нар зөндөө их тариарай гэх тэгээд та нарт ингээд үр аваад бэлдээд байна. Тэгээд ийм гоё лойл урган шүү. Миний лойлнууд голцоо одоо үрлэн лойлнууд байгаа. За энэ чи ийм том лойл ганц нэг байгаа. Эннийхээ юг аавна. Үрийг аавна. За тэгээд та бүхэн энэ гоё лойлоо тарьж идээрээ. 2022 онд. За та бүхэндээ бас амжилт хүсье.